Сангийн сайд баяр цогц асуултанд хариулж байхдаа нэг ийм зүйл ярьж сэтгүүлчдийн анхаарлыг төр сарниулаад авсан юм аа. Алтны шороо ордгоор Монгол улс өөр өөрөөр аавч бүрэн болцоод. Тэгээд технологи талаас та нар энийг сонсохгүй юм. Илүү сонирхолтой юм шиг. Манай хаацсан шүү дээ. Сайн газар бол хаацсан байхгүй юу? Сайн газар бол хаацсан шүү дээ. Өгөө, сайн газрын зүгээс бол хаацсан. Танаа эднийг аваад чинь сонирхолтой юм шиг. Сайдын заасан чихт иргэн харуул нэг ийм дүр зураг өгсөн юм аа. Монголын дүр батлсан хуулиа бүтэн 2 жилийн турш хэрэгжүүлж чадсангүй. Харин түүнийг нь хэрэгжих боломжгүй байж гэж улсын хурлын зарим гишүүд үзээд нэмэлт өөрчлөлт оруулахаар төслийг өргөн барьсан юм. За яг энэ асуудал өнөөдрийн анхаарал татсан гол сэдв үйл явдал болоод баймаар. Гэтэл хуулиас илүү дэлхийн мэсс сангийн сайдын сонирхлыг татдаг юм байна. Сэтгүүлч хүний хувьд ийм зүйлийг анзаарлаг өнгөрч чадсангүй арт түмэндээ хуваалцлаа.